улсын хурлын дарга ирэх юм гэшүү дээ. Монгол Улсын Засгийн Газраас 2021 оны 12-р сарын 22-ны өдөр улсын хурал дүрэм мэдүүлсэн оюуд толгой ордоос Монгол Улсыг хүртэх үр ашгийг хангуулах арга хэмжээний тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийн хэлцэх хэсэг асуудлыг Улсын хурал 2021 оны 12-р сарын 24-ний өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаараа хэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр оюуд толгой ордын ашиглалт нь Монгол Улсын Ирэх шиг хангуулах тухай Монгол Улсын их хурлын 2019 оны 92-р тогтоолын хэрэгжилтэнд хяналт тавих шаардлагатай бол санал боловсруулж дүнг нэгтгэсэн хуралдаан танилцуулах үр бүхий төр хороонд шилжүүлсэн билээ. Тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулах үед Улсын хурлын гишүүн Тэмүүлэн Гамболд нар тогтоолын төслийн нэгдэх залтын 1-р дэд залтад ногдох гэсний дараа ойдлохоо хязгаарлагдмал хариуцтай компаниас Turquoise Hill Resources компани төлөгдөх 2021 оны 12-р сарын 31-ний өдрийг хүртэлх хуримтлагдаад байгаа гэж нэмэх. Улсын хурлын гишүүн Бат Эрдэнэ Гамбаатар Даваасүр нар тогтоолын төслийн нэгдэх залтын 4-р дэд залтад хариуцж гиснээ дараа ойлгоо хязгаарлагдмал хариуцтай компани гэж нэмэх. Улсын хурлын гишүүн Сүх Баатар Болорч Улуу нар тогтоолын төслийн нэгдэх залтын 2-р дэд залтын цуцлах, дуусгур болгох гиснийг хуульд нийцүүлэн цуцлж хүчингү болгох гэж өөрчлөх зэрэг зарчмын зүртэй санал гаргасныг хурлаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ оюуд толгой ордоос Монгол Улсыг хүртэх үр ашгийг хангуулах арга хэмжээний тухай Монгол Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг явуулсан талаар оюуд толгой ордын ашиглалтанд Монгол Улсын эрх ашгийг хангуулах тухай Монгол Улсын хурлын 2019 оны 92-р тогтоолын хэрэгжилтэнд хяналт тавих шаардлагатай бол санал боловсруулж дүнг нэгдсэн хуралдаан танилцуулах үүрэг бүхий төр хорооны санал дүгнэлт зарчмын зүртэй саналын томьёолыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээсээ хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. Төр хорооны дарга даваа сүрэн.